Миамигийн beach дээр байгаа эмэгтэйчүүд шиг одоо ингээд хэвтцээж байна гэсэн. За харин далайн зааны хувьд бүр бас эвгүй. Одоо далайн зан гэдэг ийм хамартай гэсэн нэг юм далайн байгаа шүү дээ. Тэр болохоор юм юу биеийн тэр диморфизм нь бүр аймар. Эмүүд нь бол харьцангуй жижиг, тэр одоо нөгөө бидний төсөөлдөг а а гэдэг тэр далайн эм шиг ерөнхийдөө харж байгаа. А харин эрүүд нь бол бүр ийм том хошуутай болсон. Өө гэдэг гараад болчихсон байгаа гэсэн. Далайн зан эргээр ингээд дүүрэн байж байна. А голцсон тэнд бол эр нь арай цөөн, дийлэнх нь эм байгаа. Тэгээ ингээд эмүүд ингээд нэлэнхүүдээ ингээд нэг одоо Миамигийн beach дээр байгаа эмэгтэйчүүд шиг одоо ингээд хэвтцээж байна гэсэн. Тэнгүүд одоо эрүүд тэнд одоо тэр тэнд байгаа эмүүд дээр 1 2 эр л байна. Тэгээ нөгөө 1 2 эрийн чинь дийлэнх нь ингээд нүүр нүд нь ингээд цус мус болчихсон. Маш байнгын өрсөлдөөн тулаанд орж байгаа. Тэгээд нэг өө гэсэн гар одоо нэг эмтэй ингээд арай ч үгээл ингээд үрчичээл нөгөө саяхан ялалтаа байгуулсан ингээд үрчичээ байж байнгуут дахиад нэг эр бүдүүн баачка хүрч ирнэ. Тэгээд хоорондоо ингээд эхлээд нөгөө face off гэх юм уу, нүүр тулна. За тэгээд ингээд би энийгээ шинжинэ. За чи арай бүдүүн ч юм уу, чиний хамар арай том ч юм уу, чиний дугууралт арай сүртэй ч юм уу гээд. Тэгээд үнэхээр л бас болохгүй бол хоорондоо тулалдана. Гэхдээ тэр чинь нэг юм бүдүүн ийм том хамартай нэг болох гар шиг юм шиг харагдаж байгаа мөртлөө асар хурдтай, асар хүчтэй. Тэгээд бас дээрэс нь хазна. Тэгээ хоорондоо тэр нөгөө хамар мамар ам мэтрээрээ бүр ингээл хазалцаал ингээд бүр ингээд савалцаад тэр нөгөө чимээнүүдийг нь бичлэгийг үзэх юм бол чимээ хүртэл ингээд бүр так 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 гэдэг ингээд бүр гавл тоншиж байгаа юм шиг тийм чимээнүүд үүсэж байгаа байхгүй. Тэгээд харахад юм нэг юм хэдэн өөхөн бөмбөгөл ингээд хооронд зодлоод байгаа юм шиг мөртлөө нүл цус нүж болоод тэгээ эцсийн эцэст нэг нь ингээд ухраад явна, эсвэл тэндээ үхээд дуусна. Тэгээд нүд мүд нөгөө нүд мүд нь час улаан болчихсон гарууд чинь нөгөө олон эм дээрээ одоо үржих тэр боломжийг авч байгаа гэсэн үг.